Халуун өдрийг хаваа чагаар угтацгаах уу, guys? Танаас маш олон хүсэлт ирдэг. Би тэрийг араас нь биелүүлээд л яваад байгаа. Эхнийх нь Дубайчлаад ог хийцэн. Мочи ог хийцэн. Далгоно хийцэн байна. Тэнгүүтээ bubble tea ог тэнгүүтээ бургер, пицца хоёулаа ог байна. Тэнгүүтээ доор нь таах болов. Хаваачи хоёрыг хийгээгүй мэн. Хаваачийн бүгд гяс хийчи. Тэгээд мэдээж хаваачийн гэсэн гяс хийчихээр одоо бүгдөө хаваачи хийх гээ сууж байгаа гэ. Хамгийн гол орцсон нь ингээд тарвас шүү дээ. Тарвас, watermelon. Айгүй гоё улаан тарвас. Аймар хүнд. Айгүй гоё. Одоо бүгдөө watermelon ингэж гоё бөмбөлөг хэлбэрт оруулаад сав руугаа хийцгээе. Ваа, юм хөөрхөн. Яа, янзын улаан биш бас. Juice-үүд ивээд, Sprite ороод тий. Тэр бол ингээд сүүлийн үед TikTok дээр яг алдартай болж байгаа юм билээ. Та бидний дунд, бидний ингээд дунд алдартай болж байгаа ингээд хаваачаагаа би хийх сууж шүү дээ. Hey guys, би ингээд энэ тарвасныхаа цахуудыг ингээд бөмбөлгөөд авчлаа. Би ингээд энэ жимснүүдээ өчигдөр Барсаас авсан. Барс явж өгөн тэдний жимснүүд нь гоё хөөрхөн гоё хямдхан юм бэ л. Гэхдээ айгүй олон хүнтэй намайг мэддэг хүүхдүүд бас таарсан. Айгүй ингээд ээжтэй ээж ээж гэгээстэй ийм бичлэг хөхөн байж штэ гэсэн. Ингээд гоё бүр хэл шүү дээ. Одоо ингээд энэ халбагыг бол манай эм авч өгсөн надаа. Бас овоо удаж байна. Та нар ч намайг спонсорлогоо далдгааны хэрэгсэл олж өгч болно ш. Аймар даварцсан байна. За, strawberry-га хэрчин гоё гүзээлзсэн сонгож авсан. Одоо энийг дөрөв хуваачъя. Тэд гоё болох байх. Нэмье. Ча битгий унаарай. Yes. Янз янз. Гоё тааруулсан юм шүү, guys. Ой. Улаан ягаан өнгөн дээрээ гоё тод өөр өнгөөр дэмжигцгөө. Blueberry grapes. Wow. Энэ юу нь аймар том байгаад. Нөгөө нь одоо дээрээс нь компот. Хүмүүс jelly хийдэг юм билээ. Гэхдээ би хийхгүй. Би чи jelly дуртай биш. Компот, олон юмсны компот. За, тэгэхээр ер нь жимснүүд нь ингээ болцсон гэсэн үг. Одоо дээрээс нь Sprite гахайн сүү. Гахайн сүү л гэж би ойлгож байгаа. Хүмүүс сүү хийж л дээ, тий? Гахайн сүү шүү. Окей. Би мөсөө мартчихаж мөс ч бас гол юмдаа орно шүү дээ. Би өчигдөр мөс хөдөлсөн. Гурван юм та. Аймар. За, одоо бүгд шараас эхэлцгээе. Ой. Байж эхлээд ингээд хийдэг үү би аймар ч баяр биаргүй ингээ. Одоо явж байгаа. Өөрөө гоцсон уу? Хөрхөн хөрхөн юм да. Та бүгдийг хийн шүү дээ. Халаа тан барьж байгаа сайхан хийн шүү дээ. Энэ юу нэг энэ бол шууд хоёрын хооронд болж таарна миний хувьд бол. Энэ гурав гоожих байх юм. За, дараа гоожих юм бол гэж. Гурав гоож огныг гоожоогүй ямар хэцүү. Тэгээ энэ жоохон гэсэд. За, энэ одоо улаан. Одоо эрзэнтэй хамгийн ямар. Яг гар хүртлөө.. Зуны юу халуун өдөр гэсэн чинь таарад байдаг. Эний яана. Улаан. Юу яа юу? Энэ юм юу, энэ ямар аймар юм бэ? Энэ what happened this red? Энэ хамгийн сүүлд энэ яасан бэ? За, ингэ болоо дөө. Бол фэлхүүдээ guys те. Хэтэрхий их мөс хийчихвэл бас хоолой молой өвдөөд буу юм болох вэ. За, одоо энэ бусдыгаа даалт хийчих. Одоо бид нар эхлээд гахайн сүхийг хийцгээ, би ингэж ижирч сая эцтэй ингээд олон төрлийн. За, одоо би бүгдийг задлж байгаа хийхгүй. Шууд ингэ уртаас нь ингээд пяа хийн зөө. Окей. За за. Эний одоо том гоё. За, одоо гоё гоё. Ой. Хоол тоглож өгч юм даа нэр. Энэ ямар гожгүй юм? Guys, би юу ингээ хоёр удаа гоё ингэж жаад ингэж хийх гэж бодсон байхгүй, энийг сүүлд бас нэг хоёрын бодсон. Заанч яах юм шиг дүүрчих юм шиг бэ. Тэгэхээр нэг л хий. За, ASMR. Солонгос ах гэдэг. Йоо ёо. Болох юм шүү. Оо, шигийг энэ дээшээ гаргаад өгөх шүү дээ. Oh my god, яг хүн ингэ дээшээ Йоо, гоё юм бэ? Аймар том ширхэгтэй юм шиг хийсэн юм. Oh my god, гожлоо. Йоо, тэр дуугарч байгаа sound effect ёо, oh my god. Йоо. Миний гол бүгд perfect боллоо. Юм зүсэн үнсэн perfect. Одоо бүгд амсах юм. That's би зүгээр ингэж барьж байгаад идлээ. Шүс барил. Мм. Мм. Ням. Айгуу гоё. Компот очсон ч айгуу гоё болчих. Айгуу гоё болж байгаа. Үзэл та. Мм. Мм. Үдээс нь айгуу кислотатай. Гоё. Sprite 8 амтгүй амар сонин юм бай. Юмсэндээ шингэчихнэ гэж байхгүй дээ. Тэгээд чүүснээс бүгд рүү амсъя. Ямар сонин юм бэ гэж байхгүй мэдээч. Угаасаа энэ би идэж чадахгүй. Одоо би ээж амттай гоё амсуулнаа. Компот орч айгуу гоё болчих шүүс мөс те. Ваа, янз янз. Гоё овоолоод хийвэл гоё шүү дээ, guys. Тэгээс энэ berry орч болохоор гоё хөнгө оруулж юм. Та нар туршиж үзье, ёстой гоё юм байна. Тэгээд намайг ингээ 100 цэцэрлэг хүрээлэн дээр ингээ хаваач заря шүү гэж байж бол та нар ингээ авах уу? Ийм гоё харагддаг бас. Хийх гэсэн зүйлийг хийхээр айгуу гоё идэг байхгүй юу, guys. Тэгээд үнэхээр миний хийх гэсэн зүйл хийх айгуу гоё байлаа. Бас айгуу гоё амттай байлаа. Бас миний амралт үнэхээр бас амттай байлаа. Тэгээд араас бичлэгээр гоё юм guys. Тэгээд энэ хүрээд миний бичлэг дууслаа. Та нар like, subscribe бодооч намайг дэмжээрэй. Та нараас энийг туршиж үзээ, үнэхээр гоё ш.